Би дагшин зөвлөс өнгөрсөн 7 хоногор улсын хурлаар байнгын хороогоор хилцсэн асуудал мөн одоо энэ 7 хоногт ирж буй 7 хоногт байнгын хороо чуулганаар хилцэх асуудлын талаар одоо мэдээлэл хийн. Ялангуяа өнөөдрийн бас мэдээллийн бас нэг онцлог бол бидэртэй хамт одоо шинж ухааны хоёр доктор маань цуг мэдээлэл хийх гэж байгаа. Энэ юу гэвэл энэ 7 хоногт Гацууртын орд байнгын хороо их хурлын чуулганаар аль алин гард орохоор байгаа. Гацууртын ордыг та бүхэн мэдж байгаа. 3 удаа буцаагаад байтал 4 удаага улсын их хурлын чуулганаар ороод ирчихэд байгаа. Энэ бол Монголын ард иргэдийн санаа сэтгэлийг ихээхэн зовоосон асуудал болоод байгаа. За манай байгальмаа доктор бол геологийн төв лабораторид 18 жил ажилласан. Орхон Сэлэнгийн одоо сав газарт байгаль орчинд уул уурхайн үйлдвэрлэлийн нөлөө сэдвэр докторын зэрэг хамгаалсан хүн байгаа. А профессорын доктор бол одоо манай хөр судлаач, хиймч бас Монгол улсын шилдэг тэргүүний ийм бас шилдэг доктор байгаа. Ингээд та бүхэнд бол бас мэдээлэл хийн. Эхлээд одоо бид бол бас товч өнгөрсөн 7 хоног болон энэ 7 хоногт хэлцэх асуудлаар одоо мэдээлэл хийнэ. Давасрын гишүүнээс ингээд эхлье. За та бүхнийхээ энэ өглөөний амгалан гэрийа. За энэ 7 хоногт улсын их хурл байнгын хороодоор хэлцэх асуудлууд дээр бид нэр за намын тухай хуулийг бол хэлцхийг дэмжиж байгаа. Гэтэ энэ дээр нэг зүйлийг бол харин бид нэг хоёр зүйлийг анхаарах хэрэгтэй гэж бодож байгаа. Нэгдүгээрт бол энэ хууль орж ирсэн хуулиар 3000-аас доош хүн амтай сумдад нам байгуулж болохгүй гэж байгаа юм. А бид ер нь 3000-аас дээш байсан одоо намын нэгж байгуулж болохгүй гэж үзэж байгаа. Сумдад одоо намын анхан шатны нэгж байгуулахын зохисгүй юм а. Ер нь ард түмнээ ингэж нам тоож байгаа нь буруу гэсэн юм байж үрдэг. Хоёрт намыг бүртгэхдээ сонгуулийн ерөнхий хороонгоор дамжуулж бүртгэх асуудал дээр бид нар бас эсрэг байр суурьтай байгаа. Ягаад гэвэл намыг зөвхөн сонгуулийн төлөө юм шиг одоо ийм агуулгаар ойлгож бүртгэж байгуулж болохгүй гэж үзэж байгаа учраас гих мэтийн заалтууд дээр бид нар байр суурь илэрхийлээд явна. Бусад заалтуудын хувьд бол бид дэмжиж байгаа. За ипотекийн зээлийн тэ холбогдлолтойгоор иргэний хууль, үл хөдлөлийн барьцааны тухай хуульд орсон өөрчлөлтийг бол бид дэмжиж байгаа. Энэ тийх ёстой. Тэгжээж бас одоо энэ орон сууцны зээлгээний асуудлыг бол явуулнаа. Цэцгийн гаргасан алдааг засах бололцоо бүрдэж гэнэ гэж ингэж харж байна. За мөн өнгөрсөн 7 хоногт бид бас сонгуулийн тухай хууль дээр бие даагчдын зөвлөлөөс бид нэг томоохон өөрчлөлтийг бол бас хийж чадсан байгаа. Өмнө нь бид та бүд байр суурь илэрхийлжсэн хуулийн 99-ийн 2 дээр одоо бие даагчийг дугуйлчаад намыг дугуйлахгүй орхичих юм бол сандлын хувьд хүчингүй болох юм шиг ийм одоо найруулга алдаа гарсан байсан. Тэгэ энийг одоо санал гаргаад тэр эсгүүл гэдэг үгийг авч хайснаар болвол одоо та бүхэнтэнд би самбар дээр харуулсан байгаа. Эсгүүл намыг юм уу эсгүүл одоо хүнийг дугуйлах аль нэгийг нь үлдээчих юм бол сандлын хувьд хүчингүй болно гэдэг бол байхгүй ус. Одоо бол ямар өөрчлөлт орсон гэхээр намыг хүний аль альны огтгойлаагүй хууцыг хүчингүй тооцохоор болсон. Тэгэхээр ингэснээр бол бас одоо бие дааж нэр дэвших улсуудад бол бололцоо сайн бүрдлээ гэж бол ингэж ойлгож байна. Бид нар бас дараа дараагийн бие даагчдын нэр дэвших бололцоог хангаж өгөх ёстой. Тэгэхээр 3 өөрчлөлтийг бол энэ хуулинд оруулж чадсан байгаа. Нэг нь бол саяын одоо бие даагчийг зурчаад нам зураагүй байвал хүчингү болох байсныг бол энийг засварлаж шийдвэрлэж өглөө гэж. За хоёрт бол хуучин ингээд нэг 801 хүн гэсэн мөртлөө бид нар 2000 хүн бүртгүүлсэн ч бичээд ирсэн ч байсан маягтэн дээр тэр хүний паспортын зөрчил юм уу иргэний баримтчгийн зөрчлөөр хасчаад идэг гэсэн байхгүй юу? Нэр живч байгаа хүмүүс. Энийг байхгүй болгосон. 801 хүн дотор ямар нэг зөрчил байхгүй байхад бол тэр хүнийг бүртгэнэ. Тэгэхээр би даагч бол бүртгүүлэхэд ямар ч асуудал байсан. Хуучин гарч ирсэн энэ зөрчлийг арилгасан байна. Өөр нэг асуудал хяналтын буюу техникийн тооллогод би даагч нарын төлөөллийг оруулахгүйс нэг оруулдаг болгосон. За ингэснээр би даагч хүн бол одоо нэр дэвшиж өөрчлөлтөд бололцоо маш сайн хангадаж өглөө. Ер нь бол бид нар бас энэ би даагч нар нэлээ ингэж энэ сонгуульд оролцох байх, энэ улс төрийн шинжилгээг тэтгэхтэй байх гэж бол ингэж харж байгаа учраас нэлээн одоо олон
иргэдээс хүсэлт ирж байгаа учраас бид нар бие даасан төвшин энэ хуулийн энэ одоо алдааг засч өгөөч гэсний дагуу бол энэ алдаануудын хуулийн зөрчилтэй хэсгүүдийг бол шийдэж өгсөн байгаа гэдгийг бас та бүдэд хэлье. За харин зүгээр яг хуу шин нам шин улсуудад нэг одоо зовлонтой нь бол та бүхэн мэдж байгаа 10 гаруйхан хоног сурталчилгаа хийнэ гэдэг бол тэгээд одоо нэг телевизийн цаг нэг цаг шүү дээ. Тэгээ энэ бол бас нэлээд хүндрэлтэй. Тийм учраас одоо шинэ улс төрийн хүчин шинэ хүн дэвшгэд бол бас нэлээд хүндрэлтэй болсон байгаа. Гэхдээ олон төмнийхөө төлөө зүтгэх гэж байгаа, улс орныхоо төлөө зүтгэх гэж байгаа хүн бол угаасаа танигдсан байх ёстой гэж бол бид ингэж ойлгож байгаа. Ер нь хүний итгэлийг хүлээсэн хүн л улсын их хурлд сонгогдож ажиллана шүү дээ. Тийм учраас тэрийг одоо алдахгүй ингээд гараад ирэх ёстой. Тэр нам улс төрийн хүчин ч вэ, иргэн ч вэ ард түмэндээ үйл ажиллагаагаараа бол танигдсан, ихтгэл төрүүлсэн юм байх ёстой гэдэг юм шалгуур тавьчих учраас бол хэдийгээр хугацаа богинч хэлээ гэсэн энийг бол одоо улс төрийн тэр үйл ажиллагаагаараа бол даван туусан байх ёстой гэж ингэж ойлгож байгаа. За өөр нэг эцсийн зүгээр нэг зүйл дээр бид нар бас энэ юу их хурлын дарга энэ ерөнхий сайдд бол шаардлага хөргүүлнэ гэж ингэж бодож байгаа. Энэ эрүүл мэндийн сайдыг ерөөсө томилохгүй байна. Хуулийн 30 хоногийн хугацаа дуус. Тэгээ ер нь өнөөдөр Монголд байж тийм ингээ хууль зөрчнө гэдэг юмыг ердийн үзэгдэл мэт болгож байгаа нь бол маш харамсалтай зүйл. Хэрвээ бид нар хууль сахилт амьдрахгүй ийм байдал орох юм бол эмх замбраагүй байдал тэгээ өшөө цаана нөгөө хямралчин гүнзг ирэхэл ийм юм явагданаа. 30 хоногийн хугацаа дууссан ерөнхий сайдэд би сануулна гэж бодож байгаа. Мөх хурлын дарагч гэлээс хуулийн дээр хариуцлах нь тийм байна. 30 хоногийн дотор орон гарсан тохиолдолд нөхнөө гэж засгийн газрын тухай хуулийн 21-ийн 2-т байж байгаа. Тэгээ энэ мэт байдлаар ингээд төрийг 8-ны хэрэгсэл шиг болгож ингэж бол одоо улс төрийн хөвчнүүд бол ашиглаж болохгүй гэдгийг бол хатуу хэлье гэж ингэж бодож байна. Хуулиас ягч ажиллах ёстой. Их хурл, засгийн газар хоёлоо энэ дээр бол тэх ёстой гэдгийг эцэст нь хэлье. За ингээд манай боловчлон гүшүүн үргэлжлүүлнэ. За ноён уулыг ухуй юу гац уртын ордыг ашиглах байдал нь бол одоо улсын их хурлаар бол хоёр хууль тогтоомж гарах байдлаар одоо явах гад зүтгүүлж байна. Энэ бол нэгдэн нь бол одоо гац уртын ордоос төрийн эзэмших хувь хэмжээг 34% тогтоогоод 34% эзэмшихгүй тэрийгэ тусгай төлбөр гэдэг рүү шилжүүлээд нөгөө цагаан сарын өмнө битүүний өдөр гарсан шүү дээ нэг муухай хууль гарсан. Тэгээ 3% руу борлуулалтын 3% одоо тусгай төлбөрөөр Монгол улс авахар болж байна. 3% гэдэг бол татвар биш ээ. Энэ бол хураамж авахгүй юу? Хураамж. Тэгвэл гадаад картын гүйлгээхэд 3% хэмтгэл авч яддаг. Яг тэрэн шиг хураамж. Тэгэхээр бүхэл бүтэн Монгол улс 34% 11 дахин бууруулад 3% руу шилжүүлж байгаа нь энэ бол үнэхээр дэндүү шамлалттай. Хоёрдугаарт одоо тусгай хамгаалтанд ноён уулаа авна гинэ. Гэхдээ альва тусгай хамгаалтанд байгаль орчныг уул усыг авахтаа одоо байгалийнх нь байдлаар экосистемийнх нь байдлаар авдаг. Гэтэл ердөө лиценз олгож байгаа юм шиг шолоохон шолоохон шугам татаад авчихсан. Энэ та нар энэ зургийг харж байгаа. Ингээд ердөө централ голдын талбай гэхэд энэ доор нь байна. Энийн дээгүр шугамд та 10 км газар ердөө шолон шугам татчихсан. Тэгээд дээшээ огцом шугам цэг татаад тусгай хамгаалтанд авчи. Ингээд тусгай хамгаалтанд авсан газар Монгол улсын түүхэнд байхгүй. Тэгэхээр энэ засгийн газар ямар ард түмнээ хуурч тусгай хамгаалтанд авсан царайтайгаар нүглийн нүдийг гурлаар хуурна гэчээр ийм ажил хийж ирвэ. Энэ бол ноён уулыг тусгай хамгаалтанд авах гэж байгаа хэрэг биш. Ер нь тэр оюун цэг доктор бол бүх тэр борнуураас зүүн хараагаас хууч иргэдийн урлын тогтоолын гараас хамлын авжгаад 37,000 гаагаар тусгай хамгаалтанд авахар байгаль орчны яамд одоо бүх дүгнэлт үнэлгээг өгчихсэн байсан. Боловсруулаад 37,000 тэгтэл 11,000 га болоод багасгаад нөгөө лицензтэй хоёр талбайгаа гадна гаргачих гай. Центроголд гэж ямар компани вэ гэдэг манайхан бас мэдчихэж байгаа. Бороголдыг 10 жилийн гэрээ хийгээд татваргүй 5 жилд нь одоо тогтвортой байдлын гэрээ хийгээд татваргүйгээр 56 тонн алтыг
Монголд үндсэндээ бараг татвар өгөхгүй аваад гарсан ийм кампан. Энэ бол жижиг буруу орнуудыг бол дээрдэгдэг кампан. Авилах төшмдүүдийн бол авилгадаж сурсан кампан. Би яагаад ингэж хэлж ийнэхээр энэ бол баримттай. Киргиз Киргизэд тэр компорти орд гэд 700 гаруй тонн алтыг одоо ашиглаж эхэлсэн. Тэр Бахэвийн ерөнхийлөгч тэргүүтэй тухайн үеийн засгийн газрыг авилгадаад ард түмнийх нь эсрэг улсад нь маш бага татвар өгөөд авахыг оролдсон. Тэр нь харин ард түмний маш том эсэргүүцэл гарсан. Ингээд одоо компори ордоос Киргиз бас хувиа нэмэгдүүлж чадсан. Дотоодын нийт бүтээгдэхүүнийн 12% хангаж байна. Гэхдээ авилгачид гадагшаа гар зогцсон. Өнгөрсөн жил одоо Болгараас центрик голдын гүйцэтгэлийг барьлаа шүү дээ. Энийг дэлхийд даяар шоуглаа комьюкэд. Ийм л кампан. Энд бол энэ хүн ард тэр байгаль орчны хайхардаг хайрлаг кампан биш. Тэнд одоо алтны үйл ажиллагаа ухаалаг явууснаас болж маш олон хүн эрүүл мэнд амь насаараа хохирсон. Хүүхдүүд нь том толгойтой хүүхдүүд төрөөд гисэн гэж. Энэ хүн ардад учраас хохирлынх нь Киргизийн засгийн газар энэ центрик голдоос 2 сая гаруй евро төлөөлж чадсан. 2 сая гаруй евро шүү. Тэгэхэд манай ерхий сайдын үлжийн одоо лицензийн цуцч бол хэдэн зуун саяын төлбөрт он чинь тэрийг хэн төлөх юм гэж хашгирч байна. Тэрнээс аюултай юм байхгүй юу? Тэгээд энэ хор хэрглэж байгаа байдал дээр цаанд хэрглэж байгаа байдал маш хяналтгүйгээр ажилладаг юм компани. Үндсэндээ жижиг уурын орныг бол дээрлэгдэх.